Өгүүллийг сонгож байгаа үзэгч түмэн таны амгалан айлтгая. Би бол үндэсний үзэлтэй сэтгүүлч Томч Төлгөөн. Эвдрэх гэдэг баг ухаан, эвлэн гэдэг их ухаан. Баг ухаанаар тархиа залуурдан яваа орчин цагийн гоёж gooцсон залуусын зүрхэн тушаа Монгол хүний үнэр байна уу гэд асуувал гаслантай хариултууд сонсогдож мэднэ. Яагаад гэвэл Монгол сэтгүүхтэйгч Монгол хэл уналтанд ороод вэ. Монгол хэл сэтгхүй уналтанд орсон учраас Монгол хүмүүн таны бие хэл сэтгэл өвдөж байгааг анзаарах сөхөөгүй болтлоо бид унтаж байна. Ингээд өнөөдрийн ярих сэдэв бол үндэснээр нь сэхэн амьдруулах тасагт хэвтүүлсэн харалсан нийгмийг нийхэм болгож засан түвхнүүлэх эрдэм өнөө цагийн монголчуудын өмнө нэхэгдэж байна. Энэ эрдэм болвоос Монгол хүмүүн химээгч хөх төбөө бодисоос удамшилтай амин чанараас сэргээх явдал вэ. Сэтгэл дотроо галвын гамшигт өртөн байгаа монголчууд сэтгэхүй сэтгэлгээгээ гагцхүү өвхөл соёлоороо цочоон сэрэх замтай билээ. Тэгвэл сэтгэл амгалан байваас бие эрүүл байх үндэс вэ. Нийтээрээ өвчлсөн энэ нийгэмд монгол хэл, монгол хүмүүний эрүүл мэндийг тэтгэх өвдөс мөн үү? Энэ тухай шинжээчдийн дүгнэлтээр өгүүлдэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар танд хүрч байна. Сэтгэл гэдэг эзэнгүй юм шиг хэрнээ энэ биений хамгийн том эзэн болчиход байгаа тэр эрхтнээ хайрлаж чадсан уу? Тэр эрхтэндээ бид тайван амгалан орон зайг бий болгож чадсан уу гэд ингээ асуухаар эргэлзээтэй гашуун хариултууд их сонсогдох гээд байна л да. Тэгэхээр хүний өвчлөлийн шалтгаан ялангуяа тэр сэтгэлийг амьджуулж байгаа, биежүүлж байгаа, долгионжуулж байгаа авиа эрчим энерги буюу монгол хэл сэтгүүхтэйгээ хэр холбоо хамааралтай байгаад байна. Байгаль өөрөө цогц, тийм ээ. За бид ч гэсэн яг бас адилхан. Дэлхийн одоо 70% нь ус байдаг бол бидний бие махбод 70% нь бас. За яг эсийн бүтц ч гэсэн. Юу гэж хэлэх гээд байна вэ? Энэ төст ойлголтууд өөрөө юм цогц, хууль зүй тогтол угаасаа бүх зүйл төр байна. Харамсалтай нь бид нар яаж нэхэр одоо зүрхний эмч, уушхины эмч, бөөрийн эмч гээд эрхтнүүдээ салгацсантай адил бид нар ч гэсэн математик одоо тэр уран зохиол, монгол хэл гээд ингээд салгацсан гэсэн үг. Үнэн хэрэгтээ тэр нэгж хүний ухамсаар оюундал одоо тос болохоц мэдүүл зохион мэдээлэл өгөх гэж л одоо сэдэж байгаа тэр боловсруулах тогтолцоо нь. Тэгэхээр юу гэж хэлэх гээд юм нэхэр ердөө энэ болгоо ойлголт чи өөрөө бидэд одоо ингээд замбраагүй нэгжлэхээсээ илүү хэрэгтэй зүйлээ цогц болгоод тэгээд тэр одоо ойлголт нь өөрөө өнөөдөр бидэд одоо ингээд сэтгэхтэй 3 шатлалаар сэтгэж магадгүй 3 одоо үе шатаар. Тэгвэл бид нар яавал 5 хүрэх юм. Яг энэ зүйлээс бид нар гарахын тулд илүү их сэтгэлгээ, илүү их чадамж биднээс шаардлагатай байгаа. Энэ одоо мөчөд бид нар юуг цогц болгож ямар ойлголтуудаас бид нар дахиад одоо шинэлэг энэ цагийнхаа асуудлыг шийдсэн тэр зүйлийг бий болгох гээд ингээд тооцонгууд ердөө бидэд уламжлал суурьаараа одоо ингээд суурь авах хэрэгтэй юм байна. Одоо яагаад гэвэл энэ угаасаа хийгдсэн, шалгартсан тэгээд тэр одоо цаг хугацааны шалгуурт орцсон зүйл. Энэ бол өөрөө үнцэн. Дээр нь нэмэх нь энэ цагийнхаа бидний өөрсдийн асуудал. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр ердөө энэ бүх зохицуулгын чинь зангилаа ойлголт нь өөрөө эргээд бид нэр цогц юм аа. Тэр тусмаа тарих сэтгэл зүй асуудал өөрөө сэтгэлгээний асуудал өөрөө мөн чанар нь болчихж байгаа. Тэгэхээр тэр сэтгэлгээг илэрхийлж байгаа нь бид нар өөрсдөө үг хэл. Өвчин гэж одоо бидний үзэж байгаа зүйл маань өөрөө сэтгэлийн гимээс үүдэлтэй. Тэ одоо сэтгэлийн гим маань өөрөө илэрч байгаа илэрлэл нь бол өвчин болгочихж байгаа. Тэгэхээр яалтчгүй сэтгэл зүйтэй бол энэ бол холбоотой. Өнөөдөр бол бүгдээрээ ярьж ин л та. Нийгэм бол тэр чигээрээ сэтгэл зүгээр одоо гунтцсан байна, өвдсөн байна. Одоо юу гэдгийг эмнэлгээр явах юм бол одоо сэхэнд орцсон байна гэж ярьж ин л та. Ягаад тэгж ин гэхээр хүмүүсийн өвдөж байгаа өвчлөл одоо сүүлийн үед бол залуучсан. Тэ? Ялангуяа одоо хүүхдүүд маань дөнгөж төрсөн хүүхдүүд маань өвдөд одоо сошиал ертөнцид ирэхэд тэгж одоо төлбөр мөнгө өгөөч тийм бэлтгэл хаалгаанд орох гэсэн юм. Энэ маань өөрөө эрчим энергийн хувьд ч ялгаагүй, сэтгэлгээний хувьд ч ялгаагүй, нөгөө зан үйл буюу өдөр тутмынхан одоо хоол хүнсний ялгаагүй бүх талбар дээр одоо тэр сэтгэл зүйн маань бол одоо нөгөө байх ёстой байнаас хазаацсан байна гэдгийг илэрхийлээд байгаа юм. Нийтлэл. Дэлхийгээр бол цөм хазаачж байна. Тий. Нөгөө талдаа энэ байдал маань үргэлжлэх үгүй үргэлжлэнэ. Тэгвэл яаж энийг өөрчлөх вэ? Тэ? Одоо энийг яаж эргэж одоо бусдаа одоо тэр хазаалтын үнцгийг сулруулах вэ? Тэгэхээр эргээ ярихаар одоо сая хэллээ шүү дээ. Төр засагтаа бид нар ингээд гомдож байна. Нийгэмд одоо бухимдж байна. Тэр хувь хүнд өөрт нь бас одоо асуудлууд байна.
Тэгвэл бидний хамгийн засах боломжтой зүйл нь болохоор хувь хүн өөрөөсөө эхлүүл зүгээр гэж миний хувьд бол тэгж боддог. Үг хэл илэрхийлэх тусам бид хэдийн нэг нэгнээсээ авж байгаа таата мэдрэмж нэг нэгнтэйгээ илүү ойлголцож байгаа тэр эрийг одоо нэгдмэл ойлголт, нэгдмэл байх, ард түмэн өөрөө тэр цул байх, тэр чадамж. За ингээл ороод ирэх юм бол нөгөө тарих, дахиад ходоод, дахиад одоо жишээ нь ходоод бол өөрөө сэтгэлийн тойл хэрэгтэй. Сэтгэл зүй ямар байна? Ходоод өөрөө тэгж хямрна. Гэтэл бид хэд чинь жилийн дөрөв ойлголтаа тэр тусам өвлөн хахир хавар нурт үргэлжилдэг. Хүнд хоол идчихэж энийг давдаг ард түмэн. Тэгвэл нь одоо нөгөөрөл бид хэд амгалан байх тусам илүү их бид нөөлөгтөө дээр нэмээд энэ жилийн дөрөв ойлголт муутай Монгол орондоо зохицох чадамж өндөр байна. За элэг бол өөрөө хайр хэрэгтэй. Тэгэхээр тэр мэлмэрсэн, мэдэрсэн нэг үгээр хэлэмгүй тэр их нарийн нандин сэтгэлийн холбоог мэдэрнэ гэдэг бол өөрөө одоо нөгөөрөл ойлголцсны дараах давсан ойлголт. Одоо мэдрэмж. Гэтэл тэрнийг чинь бид нар дэлхийд нэгт орцсон. Хэдий ингээд БЦ вирус гэж ярьж байгаа ч гэсэн БЦ вирус сэр хүнд байгаа ч гэсэн одоо маш богино хугацаанд хатуурал богино хугацаанд тэр хавдар гэдэг зүйлийг үүсгээд байгаамаа. Энийг бол бас бид хэд анзаарахгүй байна. Юу гэж хэлэх гээд байна гэхээр бид хэдийн сэтгэлгээний мэдрэмж, сэтгэл зүй, байгаа байдал маань өөрөө эргээд дахиад энэ хүчил хүн дээр буугаад ирэхээрээ бидний бие махбод дээр буугаад ирэхээр дахиад ойлгомжгүй онш тодорхойд хэцүү. Дээр нэмээд ходоод элэгний хүчлийг үүсгээд байгаамаа. Монгол хүн болгон нэгсэндээ махбодын хувьд одоо бусад үндэстнийг бол өөр ихгүй. Дэлхийд 5 твтэй. Тэгэхээр тэр 5 твийн 5 одоо төв дээр амьдарч байгаа үндэстэн болгон өөр өөрийн онцлогтой махбодын хувьд. Тэгэхээр бидний энэ махан биеийн төвшөнд бид нар ингээ харах юм бол хоромсоом одоо юу гэдэг те одоо булчин ясныхаа тоогоор ижлэгэн одоо харагдаж байгаа одоо юу гэдэг махан биенийхээ төвшөнтэй адилхан. Гэтэл тэр сүнсний төвшин буюу тэр бидний ёс уламжлал генээс авч ирсэн мэдээллүүд нь өөр өөр. Сэтгэл зүг аваад үсэх юм бол монгол хүн бол ер нь бол уужуу тайван юмыг алсаар нь боддог ийм сэтгэл зүйтэй ард юм бид. Гэтэл одоо бид яаж ингэнгүүт одоо энэ нөгөө гадны орн ялангуяа одоо Япон, Солонгос одоо энэ зөв өмнөд Азийн орнууд ямаа өнгөтэй гэж ярьдаг шүү дээ тий. Тэрэн шиг бид нар одоо тийм ямаа өнгөтэй болсон. Тэгэхээр өрдөөл явж энэ чинь дахиад нөгөө цол гэдэг ойлголтоороо их хэлээр яруу тансаг, утга төгөлдөр ярих тусам сэтгэл санаа уужрна, тайвширна, илүү их мэдрэмж авах тусам хоолны шингэцэн хаятай байх нэ. Ойлгомжгүй бүрхэг бүхэл хатуу яг өөрийнхөө илэрхийлэх чадамж нь султай. Хэрглэж байгаа үг нь цөөн хязгаарлагдмал ийм орон зайтай байх тусам бие махбодод хавдарлаг буюу тарих өөрөө биеэ зохицуулж чадахгүй болохноос үүссэн өөрчлөлт ихсэж байгаа. Тэгэхээр өрдөө эн чинь өөрөө юм цул нэгдмэл юм ойлголт юм аа. Тэгээд одоо би их л судлаад байгаадаа биш. Энэ зүйлийг бид нар ингэж одоо алсуураа бодож алсуураа энэ өөрөө цогц байдлаар үүсч хийж тэгжээж нөгөө үр дүн нь монгол хүн гэдэг дээр гарч ирэх юм байна. Сэтгэл зүй, сүнс, сэтгэл сүнс одоо махан биеэр ингэж илэрхнэ. Одоо та яг энийг ойлгох хүртэл асар их ажиглалт хийсэн юм байна гэж яагаад чи надад бодогдож байна. Ажиглалтын үр дүн дээр магадгүй тань дээр одоо эмчилгээ үйлчилгээ аваад ирж байгаа тэр одоо хүмүүсийг асар их ажиглаж штэ олон 100 хүмүүс, олон мянган хүмүүс байгаа. Тэгэхээр энэ өөрөө одоо монгол хэлний уран яруу тансаг байх гэдэг энэ ойлголт маань бие хүний сэтгэлийг амгалан тайван нөхцөлд оруулж чаддаг ямар сүнслэг чанар байна. Энэ зөвхөн монгол хүн дээр илэрч байгаа шинж чанар уу эсвэл дэлхийн хүн төрлөختөн нийтлэг ийм шинж чанартай мó? Адилхан англи хэлээр яриад байхад англи хэлээрээ зөв тэгш яриа сурцсан хүн мөн адил сэтгэл санааны хувьд тайван амгалан байх үндэслэлтэй юу? Их хэлнээс миний ажиллаж байгаа зүйл одоо хэлний хүмүүсээ үзчихвэл намайг өршөөрөө. Яагаад гэвэл би нөгөө эмч хүн өвдснөрөө дамжуулж энэ нэг юм байж магадгүй гэдгийг л одоо тайлбарлаж байгаа. Тийм учраас та бүхэн бас цэнэж одоо миний хэлхийг хүлээж аваарай гэж хүсэж тэрнээс энэ бол мэдэмхэрсэн яриа биш шүү. Миний ажиллаж байгаа зүйл нь юу вэ гэхээр их хэл маань одоо ингээд үг нь өөрөө агуулга буюу логик агуулдаг юм байна. Одоо энэ сэтгэх дарааллыг
Харамсалтай нь бид нэр кирилл рүү буулгачаад тэрийг олж харахгүй байгаа юм байна. Одоо жишээ нь хөгжил гэдэг үг байна. Хөг ижил буюу эхлээд бидний яриа нийлэх хэрэгтэй. Яриа нь хөг хэм нийлж ижил байх хэрэгтэй. Тэрний дараа дэвших буюу дэвшил ил болох хэрэгтэй гэсэн үг. Дэвшсэн зүйл нь ил болох хэрэгтэй. Тэгэхээр энэ үгнүүд чинь өөрөө эргээд энэ хамгийн дөтөөр сэтгэх нэг хоёрдож яг тэр төвшнөөс сэтгэж эхлэх тэр хязгаарыг чинь энэ үгнийхээ мөн чанараар үүсгэчихжээ. Дээдс маань ийм одоо ухаалаг хүмүүс одоо дээдс гэдэг үг чинь дээд эс гэсэн үг шүү дээ. Бидний дээдэс. Тэгэхээр энэ болгон ч өөрөө ингэж сайхан аялгау тэр тусам одоо утгаар ярьдаг хүмүүс юм байна бид. Нийгмийг хөдөлгөхч гол хүчин зүйл юу юм бэ гэхээр үзэл санаа. Тэр үзэл санааг яаж түгээдгүү гэхээр үг хэлээр дамжуулж түгээдэг. Тэгэхээр үг хэл гэдэг бол сэтгэлгээ хийгээд сэтгэл зүг, сэтгэлийг кодлж болох, за магадгүй програмчлах буюу хөтөлбөржүүлж болох их том хүчин зүйл болоод байна шүү дээ. Тэгэхээр тэр сэтгэлгээний өөрчлөлтийг та бидний одоо өнөөгийн ярилцах харилцаанд донд хэрэглэгдэж байгаа үг хэлээс хэр анзаарч харддаг. Маш их анзаарэгдэж байна. Ер нь бол хүнийг одоо сэтгэлгээг нэр нь одоо ингээд бид нэр ингээд харах юм бол одоо нэг гэрт амьдарч байгаа 5 хүн байлаа гэж бодъё то. 5 өөр сэтгэлгээний төвшөнтэй байгаа байхгүй. Тэгээ хоорондоо ойлголцохгүй. Уг нь бид нар чинь сэтгэлээрээ ойлголцож байгаа. Одоо нөгөө дээр үдчилдэг ч та харцаараа ойлголцдог тий. Одоо энэ байдал бүр ингээ байхгүй болцсон тий. Нэг талдаа. Нөгөө талдаа болохоор бид нар ингээд гадны одоо тэр мэдлэгийг, боловсролыг одоо шүтээд ирсэн байгаа учраас за аав ээж нь одоо Оросд боловсрол эзэмссэн. За хүүхдүүд нь одоо англи, япон, солонгос гэдэг ч юм уу. Ингэнгүүт тэр япон боловсрол одоо Орос боловсрол эсвэл одоо Америк боловсрол ингээ хоорондоо зөрчилдөж эхэлж байгаа. Таныхаар тэгдэг юм аа, минийхаар ингэдэг юм аа. Миний нь өөрөө сэтгэлгээний хувьд яаж юм. Бид нэр одоо нөгөө өөрсдийнхээ өв соёлоо алдсны илэрхийлэл болчихж байгаа. Тэгээ хоорондоо ойлголцохгүй болохоор за ээжтэй юм яриад байдгийн аавтай юм яриад байдгийг намайг ойлгохгүй юм чинь. Гэт ингээд яаж юм. Нөгөө одоо тэр улс үндэстнийг шүтсэн энэ хэлбэр загвар руу орж байна. Монгол хэл гэдэг бол бид нар ингээ харахад огт одоо нөгөө зүдрээгүй, зовлон үзээгүй хэл юм шиг хэрнээ хамгийн их зовлон үзсэн байдаг. Маш их хэлмэгдүүлэлтэнд өртсөн байдаг гэж. Монгол хэл уг язгуур чанараараа бидний дунд өнөөдөр хэрэглэгдээд ашиглагдчихсэн болвол энэ бол одоо эцэг өвгөд мэрэгд дээдсийн бүр ертөнцийг таниж гэгэрсэн, машид таниж гэгэрсэн гэдэг. Машид таниж гэгэрсний үндсэн дээрээс хөг аваа бож буусан ийм одоо эрдэм мэдлэгийн онц тайлал гэх үү те энэ өнцгөөс нэг харж исэн. Тэгэхээр би энэ дээр бас л холбож юу асуух чинь гэхээр тухайн үеийн одоо 13 дугаар зууны үеийн Монголын түүхийг харах юм бол өнөөгийн одоо техник, физикийн шинжлэх ухааны эрдэмтэд хэлж байна. Тэр үеийн монголчууд бол үндэстнэрээ ухамсарын хөгжилд хүрч чадсан байсан ийм арт түмэн байсан гэж. Тэгэхээр ухамсараа хөгжүүлэхийн тулд хэл сэтгхүү хоёр яалтчгүй холбоотой байна. Тэр үед тэгвэл монголчуудын эдэн шууш ямар байсан бэ гэж харахаар асар одоо энгийн бага те одоогийн килокалорийн хэмжигт хүнтэй харьцуулах юм бол бага. Тэрийгэ дагаад нөгөө ухамсар өөрөө амтанд дарангуйлагддаг чанар нь эргээд бас эсрэгээрээ харагдаж байгаа жишээтэй. Хэдий их одоо эдэн шуушны хэмжээ бага байна. Тэрийгээр хүн эрүүл байж иж ухамсараа тэтгэж байна. Тэгвэл өнөөдөр бид одоо хэлний өөр төвшөнд, хэрэглээний өөр төвшөнд буугаад ирсэн тохиолдолд яг үүнийгээ дагаад бид ухамсараа амтанд дарангуйлж байгаа үзэгдэл нийгэмд ажиглагдаж байна уу? Тэгж яах гэсэн үг. Ер нь бол яагаад ялангуяа би одоо нэг зүйл дээр их хэмзгэлдэг. Солонгос соёлын төв гээд дарханд нээлттэй хэлээ сая 3 сарын өмнө зүгээр ингээл үнийг хэлэхэд ингээл гол зураал явцсан. Яагаад Монгол төв гэдэг юм а нийгээгүй байж ич тэгээд тэр төрийн удирдлагууд нь очиж байгаа юм. Тэр солонгос хоолны нөлөөлөл өчтөрч гэсэн ингээл автобусны дотор явж байхад тэр солонгосоор ингээд нэг рүүгээ Монгол хүүхдүүд байгаа ингээд нэг нүгээр л мессеж чижээл яриад байгаа бол та. Тэгж дасгал хийж байгаа бол та. Тэгэхээр энэ бол зүгээр өөрсдөө ондоошуулах гэж мань хэдээр одоо тоглож байгаа зүйл واخгүй юу? Тэр хүмүүсийн арганд бид нар орж байна. Яагаад вэ? Яагаад үйл бид хэд дандаа өнөөдрөөрөө сэтгэж.
Гэтэл одоо ингээд хил зүүд одоо зөв бичих дүрмд өөрчлөлт оруулж байна. Энд чинь дахиад авиа зүүд өөрчлөлт оруулж байгаа. Дахиад тэр зөв бичих дүрмээр гарч ирж байгаа хүүхэд аав нь одоо би тэр дүрмийг мэдэхгүй шүү дээ. Гэтэл би тэр дуудлагыг дуудахад тэр хүүхэд тэр авиагаар нь дуудах шийд. Энэ дээр дахиад авианы зөрөлт үүснэ, ойлголцлын зөрөлт үүснэ. Дахиад тэдний үеийн хүүхдүүдэд юу болох вэ? Иймэрхүү нөлөөлөл дайралтууд бас байна. Чимээгүй мөртлөө маш их нөлөөлтэй зүйлүүд байна. Дараагийн нэг зүйл нь болохоор энэ харь үг хавчуулж ярьдаг. Тэ энэ өөрөө одоо ингэдэг юм байна. Ярьж байгаа л хоёулаа дунд нэг харь үг хавчуулж яриа. Эсвэл одоо сул үг оруулж яриа. Эсвэл одоо зохио зангаагаа ашиглаж ингэж одоо яриа гэж бодъё. Тэгэхээр энэ ярианы үйлдэлүүд ч өөрөө эргээд дандаа юм нөгөө үг цөөрсний шинж. Өөрөөр хэлбэл үний сонголт байхгүй учраас тэр үгээ олж чадахгүй яг тэгээд тэгээд одоо гэд ингээд ниймэлт тийм ээ сул үгнүүдийг ашиглаж тэр өөрөө эргээд нэгнийгтэй нөгөө хүнийхээ тархинд цуцаа их үүсгэнэ. За дээр нь болохоор бид монгол хүмүүс. Нөгөө талдаа болохоор Монголыг гаднаас одоо хэн нэгэн сайхан болохгүй. Бид өөрөө өөрсдийнхөө сайхан болгоно. Тэгэхээр гэр дотроо яаж эхлээд юм нэгтлийг үүсгэх. Биднэрт одоо юу вэ? Бид нар яс цуснасаа генесээ удмаасаа монгол хүмүүс. Тэгвэл аав ээж тэр монгол үг боломжлыг хэр зэрэг алдцсан. Өөрсдөө эхлээ таних хэрэгтэй болж штэ. Өөрсдөөс эхлэхийн тулд. За тэгээд таниад эхлэхээр яаж юм? Монгол сэтгэлгээ гэдэг сэтгэлгээ маань өөрөө ямар сэтгэлгээхээр нөгөө өхрийн махыг өмтөлцөнд нь багтаадаг сэтгэлгээ. Мүлсүү гэдэг үг гэдэг. Мүлсүү. За энэ үг маань өөрөө тархаараа дэлхийн ингээр тартдаг үг. Тэр мүлсүү гэдэг сэтгэлгээ. Тэгэхээр тэр өөрөө юу гэсэн үг юм гэхээр бусдын төлөө байх гэдэг ийм одоо үзэл баримтлал хэлж байгаа. Тэгэхээр одоо бид нар ингэ ярихаар сэтгэлгээний хувьд ямар болсон гэхээр амж үзэлтэй болсон байхгүй. Дандаа юм хуваарчсэн. Гэр дотроо ч ялгаагүй, хувь хүн дотроо ч ялгаагүй, байгууллага дотроо ч ялгаагүй, нийгэм дотроо ялгаагүй. Тийм болсон. Хүн болго юм нөгөө хуваарчсэн үзэлтэй болсон. Мүлсүү байхгүй болсон. Тэгэхээр би л болж ивэл болоо. Эсвэл одоо би л төрүүлээд энийг авчий. Надад хамаагүй бол энэ хэрэггүй гэсэн энэ үзэл маань өөрөө биднийг тэр аминч үзлийг төрүүлээд байгаа. Тэр нь өөрөө нөгөө нэг бидний тэр ёс заншил гэдэг юмнаас алсруулад байгаа. Нөгөө талд. Тэгэхээр тэр мүлсүү гэдэг маань өөрөө нийтийн эрх ашигын төлөө юм байна. Тэгвэл бид нар ингээд өөрсдийгөө харахаас гадна бид нар бол нийгмийнхаа нэг гишүүд. Нөгөө төгөр харь үг олж хэрэглэх тусам сэтгэлгээний сааталд оруулна. Яагаад гэвэл тэр ямар утгаар та тэр харь үгийг хэрэглэсэн. Гэтэл нөгөө харилцагч тэр хүн чинь тэр харь үгийн утгыг өөрсгч нь хүлээж авч байгаа юм. Тэгж хурдтайгаар яг их хэл шиг адилхан зүүрлж мэдэрч байгаа юм. Тэнгүүд энэ дээр нэг юм саатал үүснэ. Саатал үүсгээр дахиад нэг тодорхой хугацааны таны хэлсэн зүйлээс би одоо ойлголт дутна. Хэлий гэсэн санааг чинь би зүрх сэтгэлээрээ мэдрүүлэх гэсэн зүйлээс дутна. Тэгээд та над 10 гэдэг мэдрэмжтэй ярихад би тэрийг 7-оор хүлээж авах шалтгаан болно. Ингээд өөрт ч юм бол тайлбарлаад ахтай ойлгосонгүй. Намаа хүндэлсэнгүй. Би болон чатгаараа л өөрийгөө тайлбарлалаа. Яагаад гэвэл энэ ч өөрөө харь үг. Тэр хүн шууд одоо тархиндаа хүлээж авах хэмжээний бол үг биш байна. Тэгэхээр энэ үгийн сааталд байж байгаа утга санаа хүртэл монгол хэлэнд юм яруу тунгалаг цаанаа юм гүн утга агуулгыг агуулж идэг. Тийм учраас монгол хүний тэр хөх сэтгэлгээ гэдэг бол өөрөө маш юм өргөн цараатай юмыг дандаа алсаар нь том зургаар нь харж чаддаг. Та бас олон зуун жилийн өмнөх судрыг тайлж уншиж түүнээс эмчилгээний арга домыг гаргаж ирж байна. Тэгэхээр тэр судрыг тайлж уншихад бол үг хэл сэтгэлгээний тодорхой төвшин агсан шат хэрэгтэй болно. Ухамсар задрах хэрэгтэй болно. Тэгэхээр судардах үг хэлийг ойлгож, таньж, гэгээрэхэд танд одоо язгуурын үг хэлэн дээр ажиллах орчин цагийн Монгол үг хэлэн дээр ажиллаж үйлчлүүлэгчтэйгээ эмчилгээ үзүүлэх гэдгийн хооронд ялгаа юу байна? Яг ер нь бол бид бүгдээрээ монголчууд. Тэгэхээр бидний тэр яг өнөөдөр бид нар таниагүй ч гэсэндээ тэр генийхэн төвшөнд мах цусных нь одоо тэр эрчим минийхэн төвшөнд хүн болгонд одоо тэр хөх амин чанар гэдэг зүйл байгаа.
Тэр одоо сэтгэлгээний одоо тэр мэдрэмжүүд нь бол байгаа. Гар нь одоо бид нар яах нь тэрийг сэргийх буюу сэргийх тэр аргаал мэдэхгүй байж байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт яг тэр язгуурын хил бол өөрөө амин чанарын хувьд маш өндөр давтамжтай. Тэгэхээр бидний нөгөө хил сэтгүү маань доройтод эхлэхээр бидний давтамжаар ингээд аваад үсэх юм бол бидний доод давчманд очсон байд юм байна л да. Уналтанд орсон байгаа. Одоо нэгсэндээ лаг шавар шиг одоо намг шиг л болсон байна л да. Тэгэхээр тэр одоо өндөр давтамжийн хиллээр тэр нам давтамжийн зүйлийг засах боломжтой байдаг. За бид нар энэний жишээ бол уртын дуу. Яаж энэ Монгол хүний уртын дууг бол ноотлох буюу тэр одоо тэр царааг нь хэмжих аргагүй шүү дээ. Тэ? Асар хүчтэй тэр одоо юу гэдэг дээд эрчмийн орон зайн тэр зүйлийг тэр хүн хоолоогоор гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр уртын дуу өөрөө заслайдаг. Монгол хүн одоо юм магадгүй одоо гадаадд иж байгаа хүн өөртөө заслахыг гэвэл сайхан уртын дуу сонсоход энэ өөрөө заслалдаг. Яаж юм? Тэр сэтгэлгээнд байж байгаа, тэр сэтгэл зүйд байж байгаа, энергинд байж байгаа тэр эрчим мэдээллийг хөг гişгээр засах боломжтой. Бид өөрсдийнхөө дотор байж байгаа тэр хөх амин чанараа сэргээх энэ л асуудлыг ярьж байгаа. Энэ маань сэргээд эхлэхээр хүнд ур гэдэг гурван зүйл өгдөг. Тэгэхээр тэрний хамгийн ихнийх нь гэдэг тэр амин чанарын хувьд хүн өөрөө дотроосоо бадарч эхэлдэг. Буруу юм хийсэн юм яг өөрөөсөө олоод таньдаг. Миний чинь тэр нь буруу байгаа юм байна. Энэ нь буруу байгаа юм байна. Өөрийгөө засах боломжтой. Гэдэг нь Эхнийх нь буюу одоо эрлэгдэх, хурцлагдах, туулах чадвар, туулах чадвар гэсэн үг байхгүй. Гэдэг нь гэдэг нь болохоор удамшил зохистой гэж байгаа. Тэгэхээр хоол хүнс маань удамшил зохистой байна уу? Миний амьдралын хэв маяг удамшил зохистой байна уу? Миний одоо оюун санаа удамшил зохистой байна уу гэдгийг хэлж байгаа юм. Уур гэдэг маань бусдтай хийх харилцаа буюу аливаа асуудлыг шийдэхэд нэг урдуй гэж байдаг тийм биднэрт. Тэгэхээр тэр урдуй маань өөрөө хэр зэрэг байгаа юм. Хүнийг одоо муучлаад байгаа юм уу, гоочлоод байгаа юм уу? Эсвэл одоо тэр тухайн хүнийг харилцааг нь одоо хийхдээ зөв одоо сонголтыг хийж чадж байгаа юм уу гэдэг энэ. Тэгэхээр энэ эргээгээд яхаар энэ цул зүйл маань хувь хүн дээр өөрөө үүсээд эхлэхээр амьдралыг яг нь зөв зохистой хэмнэр аваа явчих чаддаг болдог. Энийг нөгөө хөх монгол сэтгэлгээ гэж нэрлэж байгаа. Англи хэл. Англи хэл одоо жишээ нь 800 900 жилийн түүхтэй л хэл байгаа. Тэндээс ихэнх Европоос ихэнх Америк руу очиж ирж л энийг гаргаж ирж байгаа. Гэтэл бид нар чинь төр төсний 2000 жилийн түүхтэй хүмүүс. За энэ Азийн зэвжинд байгаа энэ сайхан оронд хэдэн мянган жилээс өгч амьдрал эхэлсэн баг. Тэр болгоны чинь яг тэр чулуу шиг, яг тэр Монгол шигээ зүйл чи өөрөө бидний их хэл байхгүй. Яагаад гэвэл байгаль байдгаараа байгаа, ус урсдгаараа урсж байгаа. Харин бид нар төрч өгч. Одоо энэ орчлонгийн жамыг илээж аваа. Энэ болгонд чинь биднийг монголоороо байлгах тэр зүйл чи өөрөө их хэл. Тийм хүчрхэг, тийм их агуу их мэдээлэл, тийм их он цагийн шалгуурт орсон зүйл бол өөрөө их хэл учраас би бол үнцэнтэй зүйл юу гэж хэлэх юм бол газар шороо тийм ээ газар шороо минь монгол хүн хөх толовтон за тэгээд их хэл гэж хэл. Хөгтөбөө байдсан унтаж байгаа монгол хүмүүн таны амин чанарыг сэрэх гарцвал монгол сэтгэхүй хийгээд сэтгэлгээ юм. Тэгвэл сэтгэхүй сэтгэлгээг сэрэх хүчин зүйл нь монгол хэл соёл. Хөх нуруутууд таны хэл сэтгэлгээ ухамсар сэрэх болтугай.